Сайн байна уу? Орой минь дээ. 2026 морь жил сайхан гарлаа тий. Өөрийгөө эхлээд танилцуулъя. Намайг Оюунбат гэдэг. Шүдний эмч мэргэжилтэй. 2003 онд Анагаахын эрүүл мэндийн шинжлэх ухааны их сургуулийн нүүр ам судлалын сургуулийг төгсөөд, за Монголд ажиллаж байгаад 2011 онд Японы Токушимагийн их сургуульд очиж одоо докторийн зэрэг хамгаалсан. 18 онд Монголдоо буцаад, Монголдоо буцаад Косега Dent гэдэг компани байгуулад, тэгээ Косега Dent гэдэг компани маань болохоор ерөнхийдөө шүдний урьдчилан сэргийлэх чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр шүдний урьдчилан сэргийлэх чиглэл гэхээр зөвхөн одоо шүдний эмч нарт зориулсан биш. Шүдний эмч нартаа болохоор яг урьдчилан сэргийлэх чиглэлээр бүтээгдэхүүнүүд, амны хүндийн яг урьдчилан сэргийлэх гэдэг зөвхөн мэргэжил одоо байгаа. Тэр мэргэжлийн талаар ярина. Тэгээд энгийн хүмүүст зориулаад амны хүндийг яаж анхаарах уу? Тэр талаар бас ингээд сургалт судалгаан сургалтууд хийгээд ингээд явдаг. Яг урьдчилан сэргийлэх чиглэлээр бас мэргэжлээ, нарийн мэргэжлээ эзэмшсэн тийм хүн байгаа. Яг энэ урьдчилан сэргийлэхэд маш их дуртай, дурлсан. Тэгээд нэг хүн ч гэсэн миний ярьсан юмыг үргэлжлүүлээд эрүүл мэндэд анхаарад явчвал цаашаа ингээд үр хөвгттэй хэрэгтэй ингээд мэдээлэл тэгээ буян хурааж байгаа гэж боддог учраас энэ хүсэлтийг маш таатайгаар хүлээж авсан..